За төсвийн өрөөний мэдээлэл 20 онд ямар байх вэ? 21 он 22 онд гэдэг тоонуудаал таарч ирэх хэвэл л да. Яг одоо энэ жил бол үнэхээр одоо дээшээ тэнгэр бол доошоо газар хатуу гэдэг ийм л үлгэр том сорилт үүсчихэд байгаа юм. Тэгээ гол нь энэ төсвийн алдагдлыг 9.9-гэ зарлахад эргээд макро эдийн засгийн гадаад орчин дээр ямар эрсдэл үүсэх үү гэдэг энэ эрсдлээр их зөв тооцчиж энэ алдагдлын хэмжээ зарлах ёстой гэсэн юм болгоомжтой байгаад байгаа л да. Ялдагдaltaа уялдуулаад тэгээд өрийн хэмжээ маань бас нэмэгдчихэж байгаа. Өрийн тааз маань нэмэгдчихэж байгаа. Уг нь бол энэ төсвийн тодтолтой яг хамтаар нь энэ төсвийн доктортой байдлын тухай хуульд нь өрийн таазын асуудал бас улсын хурлаас баталсан өрийн стратеги юм бичиг баримтыг бид нар чинь баталсан шүү дээ хавар. Тэр энэтэй уялдуулж ямар өөрчлөлтүүд хийх гээд байгааг энэ өөрчлөлтүүдээ гоон хамт орж ирүүл хамт хилцүүлэг хийсэн бол их туучиртай байх байсан гэж би бодоод байгаа. Нэгд. Хоёрд нь бол энэ нийгмийн халамжийн тухай хууль заасан төсвөө санхүүжүүлэх зардлын нийт хэмжээгээд одоо бол 1.6 их найд хүрчихэж байгаа. Тэгвэл чааштай бол 824 дөрөм 890 дөрөм гэдэг ингээд явж байгаа л дандаа нэг их найдад хүрчихсэн. Цаашдын хүүхдийн мөнгөний бодлогыг бид нэг жаахан энэ нийгмийн халамжаас жаахан өөрөлд авч үзмээр юм да. Нийгмийн халамж, нийгмийн хамгааллын зардал хоёр чинь хоёр тустай байхгүй. Тэр одоо хүүхдийн мөнгөн дээр л ингээд нэг сар бүхэн 124 дөрөг ороод ирэхээр төсвийн алдагдал, төсвийн зарлага нэмэгдээд байгаа нь бас нэг юм зовлон байгаа. Тэгэхээр энэ асуудлыг нэг энэ одоо энэ бодлого хийдэг, бодлогын зөвлөмж хийдэг байгууллагуудтай хамтарч яаж нэг бодлогын асуудлыг л өөрчлөх ёстой гэж би ойлгоод байгаа хгүй нэгд. Хоёрт нь. За гуравт нь бол Монгол биднэрт маш их том боломж байгаа юм аа. Одоо жишээ нь өнгөрсөн хугацаанд өдөр энэ төсвийн хүрээний мэдээлэл, энэ төсвийн тодтолыг ярьж байгаа чинь нийгмийн даатгалын сан 500 гаруй төрөм дөрөв. Эрүүл мэндийн даатгал 500 гаруй дүрэм дүү зөвхөн банкуд дээр л өвдөж байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө нөгөө талдаа манай бид нар зээлийн хүү бууруулна гэдэг. Аกт нэг гараараа болохоор хамгийн өндөр одоо зээлийн хүү өгч байгаа банкнд очиж байршуулна гэдэг. Тэр нь эргээд бах эрсдэлтэй болоод 200 хэдэн дүрэм дүү эрсдэлт орсон байж байгаа. Тэгээ нийлэхээр ингээд нэг их найдын их том боломж энэ мөнгө өрөнгийн санхүүжилт их боломжууд байгаа байхгүй. Тэгээ уг нь бол хуулиараа засгийн газрын үн цаасан төрөх мөрөх гэдэг янз бүрийн боломжууд байгаа юм байна. Ганцхан банкнд байршуулахаас бусдаар өөрөөр. Тэр энэ асуудлуудыг энэ ирэх одоо энэ 2021 оны төсвийн тодтол дээр энэ орлого талд нь, зарлага талд нь гээд нэг тодорхой бодлогын хэмжээнд нэг юм шидэх юм боломжууд байгаад байгаа юм болов уу гэж бодож байгаа байхгүй. За 3 дугаар асуудал бол энэ төрийн өмчлөлт компаниудын асуудал байгаа маа. Одоо энэ төрийн өмчлөлт компаниуд чинь баг үндсэндээ 500 гаруй компани байхад 300 гаруй нь алдагдaltaй ажиллаж байна шүү дээ. Одоо энэ 300 гаруй компани чинь алдагдал нь баг 380 тэрэм болсон. За Эрдэнэс Монгол Эрдэнэ хоёрыг хасчих юм бол баг үндсэндээ бусд нь тэгэл дандаа алдагдaltaй байгаа юм билээ л дээ. Алдагдaltaй. А тэгээ балансынхаа үнэлгээгээр 26.2 их найдын хөрөнгө төрд байгаад байгаа байхгүй. 26.2 их найд. Тэгээ энэ хөрөнгөөс үрдэж байгаа энэ Монголын ард түмний өгөөж гэж юу юм юу ч байхгүй болсон. Гэж байхгүй. Одоо баг үндсэндээ төрийн өмчлөлт компаниудад чинь тавьсан өрнөхөд манай энэ жилийн бидний яриад байгаа төсвийн алдагдал гэж яриад байгаа 3.9 чинь баг тэнцэх хэмжээний алдагдал өөр тавьсан юм, зээл тавьсан юм юм явж байна шүү. Тэгэхээр энэ төр дээр байгаа энэ боломжуудыг л одоо ашиглаж бид нар энэ яг энэ хүнд цаг үед нөгөө хямрал бол боломж гэдэг шиг энэ хүнд цаг үеийг ашиглаж л энэ төрийн өмчтөр байгаа энэ олон компаниуд дээр байгаа энэ санхүүгийн менежмент, хөрөнгийн менежментийн асуудал, компани засаглалын асуудлуудыг сайжруулах чиглэлд бодлогын алхам хийхгүй болвол ингээд нэг толгойн нилээд энийх том боломж яаж байгааг бид нар ингээд өнгөрөөдөж болохгүй л гэж би бодоод байна. Тэгэхээр энэ боломжуудыг ер нь олж харсан, хийсэн тооцоо судалгаанууд одоо байна уу? Ирэх энэ төсвийн татгалуудыг хийхэд за хурл отор сайд. За энэ хамгийн гүшүүнтэй санд нэг байна. Төсвийн алдагдал 9.9 гэдэг бол энэ өндрөө. Тэгээ дэлхийн улс орнуудын хувьд ч гэсэн иймэрхүү энэ жилдээ нэг юм байж байна. Нийтлэгдээ нэг юм зүйл бол ажиглагдж байгаа гэдгийг би бас нэгдүгт хэлмээр байна. Ер нь 9.9 гэдэг бол маш өндөр. 16 онд эдэл 17.5% алдагдaltaй байсан. Тийшээгэл одоо явж байгаатай адилхан. Тэгээ үүн дээр бид нэр зардлуудаа хянах гэсэн нэлээд их оролдож үзсэн гэдэг. Бид нэр 21 оныхаа эдийн засгийн өсөлтөө ерөнхийд нь бүгднийг эргэж 4 6 авч чагаад энийг бол оруулж ирж байгаа маа гэдэг нь
хэлмээр байна. За хүүхдийн мөнгийг бол одоо халамжийн тухай хуулиар зохицуулагдаж шүү гэдгийг бол нар мэдэж байгаа. Тэгэд бодлогодөө өөрчлөлт орж иж энэ цаашдаа халамж гэх юм уу? Баялгаас үүдтэй мөнгө гэх юм уу? Ийм зүйл рүүгээ одоо оруулах хаа гэж бодож байна. Яг одоохондоо би танд засгийн газар дээр ийм байр суурьтай бодлого гарчихсан гэж одоо хэлж чадахгүй маа гэдэг хэлээ. За нийгмийн даатгалын сан, эрүүл мэндийн даатгалын сан зэрэг энэ банкуудад бол одоо байршаад явдаг. Энийг зөв зөвтэй одоо ашиглах тал дээр бол санал бол нэг байгаа. Бид нар сангийн аамны зүгээс нийгмийн даатгалын үндэсний зөвлөл, эрүүл мэндийн үндэсний зөвлөлүүдэд бол тодорхой хэмжээний зөвлөмжүүдийг хүргэдэг. Хаана байршуулж болохгүй талаар, ямар эрсдэл байгаа талаар зөвлөмжүүдийг хүргэж байгаа. Сүлжин Капитал банкынд гэж 240 гаруй тэрбум төгрөг бол энэ хоёр сангийн мөнгө бол алдагдсан. 2018 оноос хойш бол авах гис нэлээд оролцсон, бичгүүд өгсөн. Үндсэндээ хүндэрсэн байсан учраас энэ мөнгөнүүдийг бол гаргаж өгч чадаагүй гэдэг. Гэхдээ цаашдаа нэлээд анхаарал тавьж ажиллах ёстой гэдэгтэй санал бол нэг байна. За төрийн өмчтэй аж ахуйн нэгжүүдийн талаар, засаглалын талаар мөн саяхан хэлсэн таны тоолбот юм зүйлээр хурлын тогтоолыг бол дагаж өргөн бидүүлсэн байж байгаа. Ер нь энэ төрийн өмчтэй аж ахуйн нэгжүүд дээр бид нэр анхаарал тавьж нилээд энэ засаглалыг сайжруулахаас эхлүүлээд нилээдгүй олон ажлуудыг хийх ёстой гэж үзэж байгаа таны хэлдэг үнэн. 206.2 их найд одоо хөрөнгө байгаа. Нийт төмгөөр 2019 онд 2 их найдын бас ашигтай ажилласан байгаа тийм ээ. Төрийн өмчтэй аж ахуйн нэгжүүд нийлбэр дүнгээрээ одоо 20 онд бас нөхцөл байдал бас өөрчлөгдөж байгаа болов гэж бодож байна. Тэгэхээр цаашдаа бид нар би энэ ялангуяа их хурл дээрээс бид нар засгийн газар дээрээс энэ төрийн өмчтэй аж ахуйн нэгжүүдийг одоо хөрөнгөний биржээр одоо хувьчлах, үйл ажиллагааг нь сайжруулах чиглэлээр нилээдгүй ажлуудыг энэ одоо ирэх 4 жилд бол хийх ёстой гэж бодож байгаа. Таны хэлж байгаа саналуудтай санал нэг байна. Энэ нь эргээд энэ төсөвтэй эдийн засгт бол одоо эерэг нөлөө үзүүлдэг байгаасаа л гэж үзэж байгаа. За одоо хүмүүс Жамбулын Ганбаатар